За сайн байцгаана уу. За энэ 7 хоногийн төлөө шүүгэнээр дахиад л засгийг өгцруулах чагсаал шалгарлаа. За тэгээд одоо яг үннийг хэлэхэд бол сүүлийн хэдэн 7 хоног чагсаалын тухай яриад ингэсэн болохоор бас өөр сонин содон сэдв байна уу? Өөр ярьчмаар сэдв байна уу гэж боломжоор хайл. Гэвч үнэндээ одоо алах яг үннийг хэлэхэд. За ингээд одоо засгийг өгцруулах энэ чагсаал бол 16-7 хоног дээр ирж байна. Тэр хэд ч гэсэн салхлаа түүхтэй ядаргаатай огцорч очоо гэдэг. За би ч одоо энэ тэгээд ингээд чагсаалын тухай бичлэг хийсээр өдлөө одоо бүр бичлэгэндээ юу гэж гарчиг те өгөхвэч гэж бодож байгаа шүү. Ингээд бидний бол ер нь ингэтэл одоо залхааж байна л да те зүгээр огцроод өгч болдгоо юм уу? Ямар хэцүү юм бэ те. За дихгүй гэж л гүрийгээд за тэгээд энэ 7 хоногт бол бас 2 удаа би чагсаал дээр очлоо. Янз бүрийн одоо өмнө шууган элдээ юм гарах гэж оролдсон. За тий хэрүүл маргаа хийх гэсэн. За чагсаалыг янз бүр болгох гэсэн. Тийм сонирхол санаатай одоо бүснүүлэгч юм уу өдөө гатгсан гэх юм уу. Тийм хүмүүс бол ер нь зөндөө гарч ирлээ. За тэгээд нөгөө талын гэдэг юм уу да одоо тийм нэг төрлийн чагсаал гарч ирээд бол одоо ордны баруун талын хаалган дээр бол майхан бариад өсгөлэн зарлаад ингэ байж байгаа. За нэгнийх нь бие хаамуудлаа гэдэг нэг юм асуудал үүсэж байгаа. За гэхдээ одоо чагсаалтай холбоотой энэ 7 хоногт юу хөвтэйхэн гэдэг юм нааштай үр дүн гарсан вэ гэхээр өчигдөр бол одоо улсын хурлын дарга за их хурлд төлөөлөлтөйтэй гишүүн сууж байгаа намын төлөөллүүдийг гишүүдийн төлөөллүүдийг багтаасан нэг төрлийн тийм жижигхэн бүлэг бол одоо чагсагчдын төлөөллийг авч уулзаж ойлгож байгаа, мэдж байгаа. За ер нь бол анхааралтай харж байгаа гэсэн ийм хариу өглөө. Ингээд ямар ч гэсэн 12 хоногийн дараа одоо анх удаа альбом ёсны маягийн нэг юм уулзалтыг одоо ирэх баригчдаар хэлээ. За тэгээд чагсаал ямар хуу янзтай явж байна, хүмүүс ямар шаардлагатай явж байна. За тэгээд чагсаал болоод энэ засгийг өгцрөх хүсэж байгаа хүмүүс ерөн юу хэлээд яриад ингээд байгаа вэ гэдэг хэдүүлээ бичлэгээс үзцгээе. Зүрийн ингээд одоо шуумууд нэлээд их сонсогдож магадгүй. Тийм учраас яг баримжаалах талаас маш бэлтгэлтэй байгаарай. Тэгээд саяын уулзалтын дүрс бүтэн бичигдсэн учраас тэр бүтэн бичигдсэн дүрсийг бас цацна. Тийм учраас янз бүрийн хардах сэрдэх юм ерөөсөй байхгүй шүү гэж хэлмээр. За тэгээд докторийн амрах шаардлага 3 үндсэн шаардлагатай байгаа. Тэгээд хамгийн ихний шаардлага бол Монгол улсын ерөнхий сайд Лувсан авсрын оюун эрдэнэ ёс зүйн болоод улс төрийн хариуцлага хүлээж огцрох шаардлага байгаа. Энэ шаардлагыг өөрчлөгдөөгүй. 2. Лувсан авсрын оюун эрдэнэ ерөнхий сайдыг огцорсны дараа дараагийн гарсан ерөнхий сайд эрсдлийн засгийн газар байгуулахыг дэмжихгүй гэж байгаа. Энэ шаардлагыг өөрчлөгдөөгүй. 3. Монгол улсад хүний биш харин тогтолцооны тогтвортой байдлыг дэмжиж ямар нэгэн үндсэн хуулийн өөрчлөлт хэн нэгэн урьдчилан сонгогдох тухай асуудлыг дэмжихгүй гэж байгаа. Энэ шаардлагаас огт өөрчлөгдөөгүй. За тэгээд огцрох амархан гэдэг чагсаалт нэгдэж байгаа хүмүүс маань суудаг байгаа. Тэгээд яг хар хаалганд суух хэцүү л дээ. Гэхдээ тэгээд суугаад өгөөрэй. Хэрвээ таны өвдөг нугалардаг бол суугаарай. Хэрвээ таны шаардлагатай нэгдэж байгаа бол суугаарай. Хэрвээ та ямар нэгэн улс төрч өөрийнхөө мэдүүлсэн хөрөнгө оруулалтын мэдүүлгээс 4-5 дахин Монгол Улсын их хурлын дарга амар баясгалантай уулзах хүсэлтийг тавьсан. 24 цагийн дотор чагсагчдын төлөөлөл хүлээн авч уулсан үеийн шаардлагыг тавиад өнөөдөр бол яг уулзсанд Монгол Ардын намаас сайн зориг, хүн намаас уянга хишиг, иргэний зориг ногоо намаас Батбаатар, мөн дээрэс нь улсын хурлын ерөнхий нарийн бичгийн дарга Баасан Дорж, улсын хурлын дарга амар баясгалан өөрөө, төрийн байгуулалтын байнгын орны дарга Бат Эрдэнэ, Ардсан намаас Жаргалан мөн дээрээс нь үндэсний эсээс Пүрэв даваа гэсэн юм бүрэлдэхүүнтэйгээр бид нарыг хүлээн авч уулзсан. Энэ ер нь яг уулзалтын гол зорилго нь юу байсан бэ гэхээр нэгдүгээр ер нь процессын үед бид нар дахиад хэдийн хоног чагсах хэрэгтэй юм бэ? Бидний ер нь чагсаалын шаардлага бэлдэх хэд хоног шаардлагатай байдаг энэ асуултыг нэгдүгээр тодорхой болгосон. Хоёрдугаар өөрийнхөө хариуцлагын хүрээнд одоо хүлээх ёстой байсан хариуцлага хүлээхгүй энийг улсын хурлын асуудал болгоод ороод ирсэн байгаа дээр улсын хурл ер нь яг ямар байр суурьтай байгаа юм бэ гэдгээс тодруулах бидний бас зорилго байсан. За тэгээ энэ хүрээндээ бид нар ер нь яг ярилцаад ямар асуудал хүрсэн бэ гэхээр нэгдүгээр хуралд оролцсон бүх улс төрийн намын төлөөллүүд болон улсын хурлын дарга өөрөө чагсаалыг бол ингээд нэлээд дэмжсэн байр суурьтай байсан. Тэгэхээр ер нь яг бидний энэ 50 замаар чигсэж байгаа манай энэ чагсаалын шаардлага дээрээс нь бидний яг энэ соёлтой замаар үз болоо илэрхийлж байгааг бүгд дэмжиж нэлээд сайжруулсан. Энэ хүрээндээ бас парламент өөрсдөө иргэдийнхээ итгэлийг дааж ажиллахыг
эрхэм зорилгоо болгож явж байгаа тул та бүхэн бас энэ парламентынхаа институтад итгэхийг бас нийт залуучуудад уриалсан байгаа. Тэгэхээр та бүхний итгэлийг дааж ажиллана гэдэг дээр бол яг энэ байр суурийг шаардлагыг гурван шаардлагыг гуруулан гэнтэй нэг хүчтэй одоо дэмжлэг өгөөч гэсэн ер нь бол иргэдийн итгэлийг дааж ажиллах гэдэг дээр бид нар маш их төвлөрч байгаа шүү гэдгийг хэлсэн. Цаг хугацааны үед яг юу болж байгаа вэ гэхээр төрийн байгуулалтын байнгын ороогоор нэгдүгээр 97 хоногийн даваа гарагт ороод төрийн байгуулалтын байнгын ороос орсны дараа улсын хурал руу бол 4 өдөр пүрэв гарагийн нэгдсэн одоо чуулган хуралдаан дээр ер нь асуудал нэлээд тодорхой болоод ороод ирэх бах. Гэхдээ парламент өөрөө бас энэ асуудлыг шийдвэрлэх явцдаа үндсэн хуулийг бас зөрчмөөргүй байна гэсэн. Үндсэн хуулийн дээр бол тодорхой зааснаар одоо яг өргөн байрсаас 3 хоногийн дотор үндсэн хуулийн цэц ингээ хийнэ төрийн байгуулалтын байнгын орон ханаад хүрсэн тий тэр нэгдэхгүй уйлаа тэрээд би зогсож байхдаа бүр үнэхээр ямар навшин нийгэмд амьдраад байна гэж бодож исэн. Тэр навшин нийгэм байрлахгүй байж боломж манай улсын хурлын гишүүдүүд болон засаг барьж байгаа хүмүүс бол байгаа. Тэгтээ тэд нар ажиллаа хийхгүй байх мөнгө идээд байна тий хүүхэд нь 10 сая төгрөгөөр ингээд хүүхдэд зүг авч өгөөд ингээд яваад байна уу идээд байна. Тэгчингүүдээ одоо итгэл хүлээлгээч би та нарыг дахиж угаартуулж алахгүй гэх тэгээд ахыг. Ийм зүйл бол ерөөсөө байж болохгүй. Тэгээд огцрох амархан шүү. Ажиллаж чадахгүй зайлаач гэж хэлмээр байна. 7 сая төгрөгийн цалин төсвөлсөн байна. Тэгээ энэ нөхдүүдэд нийтдээ улсын төсвөөс өнгөрс хэдэн төгрөг зарцуулахаар тусгасан бэ гэхээр нийтдээ 400 орчим тэрбум төгрөгийг зөвхөн энэ бүтээмжийн менежер нэгтээ кредитууд зориулсан байгаамаа. Тэгэд энэ доктор энэ мэтчлэн маш олон ийм өргөө зардлуудыг зарцуулсан. Тэгээ ингээ улсын төсөв хараад би нэг зүйлийг дүгнсэн. Ийм юу гэдэг юу гэхээр адгийн амтны орогдох эцсийн газар нь эх оронч үзлээ гэж. Тэгвэл өнөөдөр Монгол улсад адгийн амтны орогдох эцсийн газар нь оюун эрдэнэ болчихжээ. Тийм учраас энэ эцсийн газар огцрох ёстой. Тэгээ ихтэй хэлсэн. За яагийн ганцхан асуулт байгаа. Чи тэгээ хэр урт хариулах өөрөө мэд. Засаг ер нь яагаад огцрох хэрэгтэй юм бэ чиний харуул? За манай одоо байгаа ерөнхий сайдын ур чадварын асуудал яригдж байна. Тэгээ үргэлж худлаа ярьдаг. Тэгээд CV-н тэ худлаа. Тэгээд ярьж байгаа юмнууд нь худлаа. Тэгэхээр ерөөсөө энэ үнд бол итгэх ямар ч үндэслэл алга байна. Тэгээд Монгол улсад тэ ерөнхий сайд хийгээ явчих зөндөө чадaltaй, чадвартай, чансаатай залуучууд байдаг. Тэгээ эдгээр залуучууд одоо суудлаа тавьж өгмөр байна. Тэгээ одоо ингэж 10 огцрох амархан жагсаал бол одоо 16 хоног дээр үргэлжилж чинь сая ингээд тойроод ирлээ залуучуудтай хамт тэгээ үнэхээр ирээдүй үнэхээр гэрэлтэй байгааг бол мэдэрч байна. Жагсаал дээр ирээд тэгээд улсын хуралд бол одоо ерөөсөө даргатайгаа хамт үлдэх юм уу? Ирээдүгөө сонгох юм уу гэдэг одоо сонголт бол ирсэн байна. Тэгэхээр одоо бүгдээрээ одоо улсын хурлынхаа гишүүдийг хараа сууцгаачаа гэд ингээд бүх хүмүүстээ уриалчих. Тий. За одоо огцрохын эхний одоо шаардлага бол маш энгийн буюу зүгээр орлогоо нотолцоо гэж байгаа. Жишээ нь чи өдрийг орлогоо нотлоо гэдэг юм бол хоёулаа ийм мөнгөөлөөр тахиж ороод нөгөө нийгмийн даатгал төлөлтийн тодорхойлт гэдгийг дараал үгүй шүү дээ тий. Тэгэл ерөөсөө нэг 20 орчим секундын дотор нэг тодорхойлт гаргаад нийгмийн даатгал төлсөнгөө гаргаад ирэхээр чи өдрөө орлого багцаа гараад ирнэ тийм үү? Тэгэхээр яагаад ийм жижиг үйлдэлийг хийхгүй ингээд сүүлдээ бүр онцгой гачин болоод орлогоо нотлох бүр орлогоч гаргахгүй байгаа юм байна. Энэ угаасаа үнэлгүүгээр хөрөнгөцсөн тий. Одоо авилга алан жишээл гэмт хэрэг шууд яригдж байгаа. Ягаад тэгэхээр хөрөнгө орлогын мэдүүлгээ жил болгон өгдөг хуультай.
өндөр албан тушаалтан гэлтгүү төрийн албаа агч бүр олгоо өгж байгаа. Тэрэн дээр бол ингээд мэдүүлэгтэй байхгүй одоо орлогыг одоо зарцуулаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ бол ерөөсөө гэмт хэргийн шин чанар одоо ингээд бүрдсэн гэж харагдаж байгаа. Тэгээ авилгатай тэмцэх газар прокурор тэгээ цагдаа ерхий газар одоо ажиллаа хийх шаардлагатай байна. За улсын хуралд байгаа Ардсан намын бүлэг, Монгол Ардын намын бүлэг, хүн намын зөвлөл одоо энэ бүлэг зөвлөл дээрээ хууль хяналтын ажилтнуудыг одоо дуудаж оюун эрдэнэт холбогдох одоо шалгалтын ажиллагааг процессыг одоо шалгамаар байна. Одоо төрөвчлүүлмээр байна, шахмаар байна. Одоо энэ улсын хурлын дах бүлгүүд маань одоо намын бүтэц ерөөсөө биш, улсын хурлын нэгж гэдгээ санаж одоо ажиллаа хиймээр байна гэд. За ойлголоо. За их баярлалаа. Ингээд жижиг ярианд минь ярилцлага өгсөнд бас Илэн Далангуу нээлттэй хариулсанд. За тэгээ огцрох амархан чагсаалдаа амжилт хүсье. Тийм ээ, огцрох амархан. Энэ талбайд хэлсэн юм байна. Сандрах юм. Мөрөнд шаардлага Улаанбаатар уушгин нүүдүүд хийцүү Баатар уулах сайд надад болохоор улсын юм хий шалгах гэв төрийн төлөө боосон яалаа төмөрдөж айн хахны зуртаа цэцэг касл бинхрэ заатан тэгсэд мартуулах гэсэн баг чибитхоор залуу ёор тахс оочи талын залуу дасан залуу чагсаар цаазаг авч ядуур дапур зайлх хийх бол үсэл дөхөл дээрс найрсгал хуурал миксэл дассан шиг дотор хуулгай тэгээд старгуул датур хуулгай тэгээд старгуул датур хуулгай тэгээд старгуул датур хуулгай тэгээд старгуул ичний арт нэглэг цацаас Ever Saturday. Achterhamergaan. Daar ben je klaar. Bye bye. Hey, running on the start of the night. I know this thing be right now. Hey, now. Hey, love you guys now. Hey, what you wanna do? I'm so